Эй, за сайн байцгаана манай хаан. За өнөөдрийн бичлэг дээр бид зас тэгэж яв те. Би яагаад шинээр орж ирж байгаа YouTuber та дээр намайг дэмжиж өгөөч гуйя. Энэ тоглоомын нэрийг асууж ирж магадгүй зарим хүмүүс. Нэр нь болохоор энэ дээр гарах товчлуур дээр шүү дээ те. Deep IO. Deep IO. За тэгээд хэрвээ би 50 sub хүрчүүлнэ шүү дээ те. Та нартай хамт тоглож болох байхгүй юу? Live хийгээд дөнгөж та нар миний live ыг үзээд хамт орж ирээл. Ийм амархан үзнэ. Юу? За одоо би юу болох вэ гэж байгаа болохоор одоо би юу болох вэ? Оо, тэр бол би одоо Panda Shop гэдэг аймар хүн байгаа зэ. Тэгээ тэр бол маань За, ашгүй дээ. За одоо за та би одоо 6000 хүрэхээр та хараарай за юу. Одоо миний score гэ 4000 хэдэн зуун байна. 6000 болохоор шүү дээ тий. Шууд нөгөө сайжирдаг байхгүй юу? Дараагийн түвшин рүү ордог. За тэгээ сайжирч болно. Ээ за ашгүй дээ за за за. За одоо бараг энийг дуусгаад 6000 хүрч эхэлгэв. Тэр. За одоо энэс болохоор triple shot болно за юу. Одоо тэгж байгаа дээр 20 мянга хүрэх юм бол одоо бүр лаа. Одоо ингээл хөгжөөд. За тэгээд одоо 20 мянга хүрчгээр ороод. За. За манайхан болчихсон шүү, болчихсон шүү. За одоо хамгийн сүүлийн сайжрал одоо дахиад сайжирна гэж яахгүй. Одоо би энэ гурвын аль нэгийг сонгох хэрэгтэй байна. За Spirit Shop сонгочихуу дээ. За тий чи үү! Одоо лааж шít. Амиа сайжруулъя дөө. Хю хю хэ ха ха. Энэ намайг сая санаас хойш ингээд аймар том хүчтэйсэн чи одоо хожигчиж. Нар тэр топ чатын нартаа би ганцхан улсынхын топ харвтай л шүү дээ. Манай улсаас хэн ч топ харвтай өөр надаас өөр хэн ч ороогүй. Юу за манай багийнхан бүр одоо бүр сөнчжээ. Миний хөгжих нь бол аймар хурдан хөгждөг. Над хавал. За та subscribe дарчаач та гуй guys. Хөө даралтаа өө яах гэдэг юм бэ? За дардаа өө би чи дарлцаа өө. Хөө дараач тий. Даралтаа яах гэдэг юм бэ? Subscribe дар гэдэг юм шүү. Тэ хамт тоглохоо бодооч тэнийг юм тааж чингэс. За тоглосон шүү. Сай. Joke гэсэн шүү за. Яг үнэндээ би та тэд үнэнээсээ хэлэх юм бол шүү дээ тий. Би энэ ийм бичлэгийг хийх гэж 3 удаа оролдсон. Одоо эцсийн эцэст нь ингээ хүрж байна. Таад ингэж арай гэж хүмүүсийн хөдөлмөрийг дэмжичээч гуй манайхаа. Хэдүүлээ хамт тоглоё л доо. Гэс 50 subscriber хүрчүүл хэдүүлээ хамт би live хийгээд тэгээд хэдүүлээ хамт тоглож болохгүй. Энэ гэхдээ нэг юм анхааруулахад энэ миний хамгийн анхны бичлэг. Хаж бичлэг хийхгүй. Йоо. Багмаа. Уг манайхан аймар олуул байгааз.